Эртний сударт таеквондо бие хамгаалах урлагийн үндэс хүн өөрийн гар хөлийг чөлөөтэй ашиглаж ямар ч хүнд хэцүү нөхцөлд зохицохын тулд дасгал сургуулийг байнга хийж байвал хүч чадалтай болно хэмээн тэмдэглэсэн байдаг. Таеквондо гэдэг нь тай хөлөөр өшгөлөх, квон нударгаар тулалдах, до зам чиглэл буюу дэг журам гэсэн утгатай юм. Манайрны өмнөх 57 онд СОлонгосын хойгийн зүүн өмнөд хэсэгт шилэн. Манайрны өмнөх 37 онд ялуу голын эрэг дагуу хойгийн хойд хэсэгт Кагури улс байгуулагджээ. Эрт цагийн энэ хоёр улс цэргийн хүчээ зузаатгахын тулд таеквондог гол зорилгоо болгож байжээ. Байнгын тэмцэлт улаантай байсан талуудын ялалтын үндэс нь таеквондо байж. Эрт үеэс уламжилж ирсэн тулааны энэ төрөл нь солонгосчуудын түүх соёлын үнэт зүйл. Дэлхийд дахинд энэ үндэснийг таниулах нэрийн хуудас нь болсон юм. Түүхэн хөгжлийнхэн явцад улам боловсронгуй болж, дорн дахны тулааны урлагийн тэргүүлэх төрлийн нэгэн болсон таеквондог орчин цагийн спортын төрөл болгон хөгжих сүрийг тавьсан хүн бол хар бүс 10 даантай доктор Ким Ун Ён. 1973 оны 5 дугаар сарын 28-ны өдөр дэлхийн таеквондогийн холбоог үүссэн гэж үздэг үлээ. Богд найрамдах Солонгос улсын нийслэл Сөүл хотноо Ким Ун Ёны удирдсан 7 хүний бүрэлдэхүүнтэй байгуулсан дэлхийн таеквондогийн холбоо 5 твийн сая хүний анхаарлыг татсан хүн төрөлхтний эв нэгдлийн бэлэгдэл олимпийн хөтөлбөрт багтсан тэргүүлэх спортын нэгэн болж чадсан билээ. Таеквондотой холбогддог их сони юм байгаа. Би одоо 83 онд анхны каратегаар хичээж эхэлжсэн. Хуучин зөвлөгөөт улсын дээр Волгоград хотод мөрдөн байцаг цагдаагийн сургууль гэдгийг тэнцээ. Тэгээд Монголдо байж 85 онд анх энэ төрийн тусгай хамгаалалтын газрыханд хичээл цагт хойд солонгосын одоо нэг хошууцолтой хүн ирсэн сонсон үнгээд. Тэгээ одоо манай энэ одоо тагнуулын ажилч одоо төрийн тусгай хамгаалтынд хичээл заасан байхгүй. Тэрнийг одоо 3 сая сарын курс явуулсан. Тэрэнд хамрагдсан. Тэгээд хуучин пений ордон дээр тэгж анх таеквондоор хичээлж эхэлсэн бид нар. Өвчнөө Монголд ажиллах ороход заашгүй одоо бие амгалах урлагийн одоо төрөл хэрэгтэй болдог. Тэр үе чинь бол одоо 84 онд 20-т хаалттай байсан үе. Тэгээд 87 оноос ихтэйд 88 онд нах ямны 20 өнгөж анх тусгай хаалттай гэж хүмүүс хичээл каратегаар хичээлдэг гэсэн. Тэр үед манай огш бол жигж тушгиж каратег гэсэн ажиллаад. Эннээс эхлээл одоо бие амгалах урлагийн одоо тий одоо эхлэлсэн гэж болно. 88 оны эсвэл 89 онд би үйлдвэрсэн зүйдэнд орсон каратег гэсэн ажилладаг гэсэн. 89 онд л одоо манай ган зэрэг чинь Монголд хамгийн анхны Монголын каратэ сонирхогчтой холбоо гэж анх одоо Монголд байгуулжсэн манай ган зэрэг бол. Одоо манай таеквондо холбоосон анхны одоо үүсгэн байгуулсан нэг. Дэлхийн нийтэд таеквондогийн спорт хурдтай хөгжиж байсан 80-аад оны үед Монгол улс социалист нийгмээс ардчилсан нийгэм чилжиж байлаа. Энэ үед тулааны спорт гэдэг хаалттай сэдэв байсан бөгөөд энэ талын мэдээлэл ховор байлаа. Тулааны урлагийн олон төрлийн талаар учир мэдэх, ялгаж ойлгох хүн буруу дарам цөөн байлаа. 1990 онд ардчилсан хувьсгал гарч нээлттэй нийгэмд хамгийн түрүүнд Монгол оронд видео кино орж ирсэн. Тухайн үед Брюс Ли, Чак Норрис, Ван Дам, Джеки Чаны тоглосон кинонууд 3 төгрөгөөр гарч тулааны спорт бол зодон гэсэн ойлголттой байлаа. Энэ бол өрөөсгөл ойлголт байлаа. 89 онд энэ Батлан хамгаалахын их сургууль дээр одоо бас нэг багш хичээл заасан таеквондогийн. Тэрэн дээр одоо манай одоо бас зөрөгдөх залуу байгаа. Би тэр цуг явдаг гэсэн секцэнд бас
Тэгэл таеквондо гэж явж хагаад тэр чинь 89 онд явж 90 онд яг таеквондогийн албан ёсны холбоо байгуулсан. Тэр багш магштай нийлээд одоо энэ соёлын магсаргаа шүү дээ тий. Магсаргаа ерөнхийлөгч нь болоод тэгээ байжгаад л магсаргаа маань одоо тэр 88 оны олимпийн тэр нэг юм үеэр нөгөө тэр одоо дэлхийн таеквондо холбооны ерөнхийлөгч Кимоны одоо танилцсан байдаг байхгүй. Тэгээ дараа нь хурал дээр бас ингээд тааралдаад за чи ингээд манай таеквондогоор өгч би таеквондогийн ерөнхийлөгч нөгөө чинь чи Монголын таеквондогийн ерөнхийлөгч болоод би яагаад чамайг мэддэггүй лээ гэдэг чинь манай таеквондо ч өөрөө манай ч одоо ингээд ийм одоо спорт юм байгаа гэдэг. Тэгээд магшруугаад чинь өөрөө дэлхийн таеквондогийн одоо тэр бүх танилцуулга өгсөн байхгүй тэр тэмдэг мэдгийг. Тэгээд магшруугаад чинь Монголд ирээд бид нар хэлсэн байхгүй. За ийм бас өөр таеквондо байдаг юм байна. Өмнө солилцсон гэдэг. Тэгээ энэгээр ер нь бас хичээлүүлээс энэ чинь ерөнхийдөө бас бүтэн контакт гэдэг тийм байдаг юм байна гэдэг. Тэгээд бид нар анх ярилцаад за энэ гүр нэрээс хичээллийгээд тэгээд дэлхийн таеквондогийн одоо манай хэдэн залуучууд байх одоо нэг 4 багш байгаа одоо манай Одко Эрдэнэ тэгээд Зоог бид хэд чинь магсаргаа ерөнхийлөгч нь биднийг одоо хөгжүүлээгээд анхныхаа одоо нэгснэ бид нар өөрсдөө дасгалж уулагч нь тамирч нь бүх юм тэгээд өөрсдөө болчихж байгаа байхгүй тэр гүйлж мэргүүлж байгаа байхгүй тэгээд анх эхэлж ирсэн. За анх тэгээд би хамгаалалт хурлагтай бол анх 1986 онд анх холбогдсон. Хүүхэд байсан. Тэгээд энэ нь бол би багадаа бол их тийм би муутай өвчин зовлон байн гороодог тийм хүүхэд байсан. Одоо үе мөчний өвчин баруун хөл одоо ингээл өвдөж гэмтэлтэй. Тэгээд байнгын эмнэлэгт хэвтдэг гандангийн одоо тэр хүүхдийн эмнэлэгт хэвтдэг. Бас цусны өвчин гээл тэгэл одоо ийм өвчтэй болчлаа гэж манай ээж аав тэр хүртэл ингээл те. Энэ хүүхэд одоо ингээд ийм өвчин идэгшгүй өвчин тусчлаа гэж их тийм санаа зовдөг байсан. Тэгээд одоо энэ бүгдийг даван туулахад бол энэ спорт надад асар их тийм сэтгэлийн хүч өгсөн. Тэгээд энэ спортоор хичээлээд орон техникийн бие хамгаалах хурлаар хичээлж байгаад одоо энэ дээр өвчнүүдийг даван туулж одоо 90 сар бол одоо хүний дайтай хүн болсон. Тэгээд энэ спортод одоо би одоо насаараа өртөөл гэж бодож явдаг шүү дээ. Тэгэж л одоо энэ бие хамгаалах хурлагтай холбогдсон. Энгийн үнийг бодвол арай чөлөөтэй хичээллэх тийм нөхцөл нь бүрдсэн. Бид нар одоо хуучин бидний ордонд тийм секс дугуйл явдаг тэр бүр хичээлдэг байсан байхгүй. А энгийн хүүхдүүд бол заах болохгүй тийм байсан байхгүй. Хамгийн анх одоо цагаатаа багшийн шаваар одоо орж исэн. Тийм ганцаарг ах маань бас хойно одоо байж байгаа хуржлээ одоо санхны тийм бие хамгаалах хурлын одоо цохил төшгөлтүүдийг зааж асан. Тэгээд цагаатаа багш дээр очиж каратегаар хичээлж байгаа. Тэгээд анхны таеквондогийн холбоо үүссэн байгууллагад намайг одоо тухай би одоо сэргээ салгатаад ирсэн. Одоо цагдаагийн байгууллагад ажилладаг байсан. Цагдаа байсан. Хэсгийн хорон цагдаа. Тэгээд одоо хамт энэ спортыг хөгжүүлэхэд одоо гар бие оролцооч гэж хэлээд л тэгэл одоо хэсэг нөхдүүдийн зориг тахган зориг Хотгонбаатар хахтаа нийлээд энэ спортын төлөө явсан. Одоо тэгээд 20 гаруй жил өнгөрч дээ. Таеквондогийн спорт бол би 1992 оноос одоо нээж нөхөрлсөн гэж боддгийг. За энд бол юу учир шалтгаан юу гэхээр нийгмийн тухайн үед нийгмийн аюулаас хамгаалгын цэргийн дээд сургуульд одоо бидний хэдэн самбын залуу багш нар нээсэн ийм залуучууд байлаа. Тэгээд яг хуу тухайн үед бид нар бол таеквондогийн тухай ярьж тэд нар маань одоо таеквондо гэж ийм спорт байдаг гэдэг тухай надад ойлгуулж ярьдаг байсан. Монголд хамгийн анх үүшүүгийн холбоог байгуулсан. Тэгээ карате сонирхогчид холбоо. Тэгээ таеквондогийн холбооч албан ёсоор байгуулагч эхэлж байгаа байхгүй. 91 он гэхлээр манай таеквондо холбооч бол одоо 89 онд ч үүшүүгийн холбоо, 90 онд каратегийн холбоо, 91 онд таеквондогийн холбоо гэж 3 дахь холбоо болж ирж байгаа юм л та. Аливаа зүйлийг хааж боох тусам хүний сонирхлыг улам ихээр татдаг. Зодон цохон хөрөнгөтний үзэл суртал гэж үздэг байсан тэр үед нийслэл хотын төв баг тойргийн санаа нийлсэн хэсэг залуус ЗргСн солонгосын үндэсний спорт таеквондог Монгол оронд хөгжүүлэхээр шийдэжээ. 1990-ад оны эхнэр зах зээлийн нийгэм чимжиж эдвараа идэж уух зүйл хомсхон картын бараагаар айл өрхүүд амьдарч дэлгүүрийн лангуун дээр давснаас өөр зүйлгүй хүн хэцүү үед цагдаагийн байгууллагад ажиллаж байсан тэд албан ёсоор өргөдлөө өгч ажилласаа гарч амьдралаараа бэнчин тавин байж энэ спортыг хөгжүүлсэн юм. Тэдний туйлын зорилго таеквондогийн спортыг Монголдон хөгжүүлэх, шилдэг тамирчид болох байлаа.
Номын журмын дагуу явсан л да бид нар их зөвлөжсэн хүн бол Магсаргой байна. Магсаргойч урд нь бас чөлөөтийн холбоо, дүнсгээ том холбоо байгуулж явсан хүн чинь ерөөсө бид нар тасрах хэм зөвлөгөө өгж байгаа. За одоо ингэнд холбоо гэж ерөнхийлөгчтэй байна, тэргүүлэгч гişүүдэж байдгийг, ахлах сурвалжуулагч нь хийн, дасгалжуулагч нь тамирчид хийн гэдэг. Тийм зөвлөх хүмтэй байсан болохоор бид нар бас харьцангуй амар байгуулсан л да яг ном журмын дагуу. 1896 онд Францын нэрт соён гэгэрүүлэгч Пьер де Кубертен орчин цагийн олимпийг үндэслэн соёлт хүндрэлтний үнэт зүйлийг бүтээсэн бол 1973 онд ноён Ким Он Йонг орчин цагийн таеквондог үндэслэн өөрийн үндэсний спортыг дэлхийд дахинаа гаргаж ирсэн билээ. Түүний мөрөөдөл бол олимпийн хөтөлбөрт таеквондогийн спортыг оруулах явдал байсан. Энэ ч учраас твд таеквондог сурчлан олон ажлуудыг хийж байсан нь олон улсын олимпийн орооны анхаарал татаж 1988 оны Сөүлийн олимп, 1992 оны Барселоны олимпиад үзүүлэх төрлөөр оролцсон нь дэлхийн таеквондогийн түүхэнд томоохон алхам болсон юм. Энэ үед Монголын таеквондогийн холбоо байгуулагдаж анхны ерөнхийлөгчөөр СвргСр ажиллаж байлаа. Сэргийн амралтанд анх бэлтгэл гарч байгаа. Дөрвөлөл гарч байгаа байхгүй. Ганцаар багш, ган эрдэнэ багш тэгээд зоригт багш. Бид дөрөв анх ингээд дөрвөлээ ингээд цагдаагийн сургалт балнаа багшлж ирсэн хүмүүс нь адилхан бэлтгэлийн хувцастай сэнхэр цагаан цэгэр ингээд бэлтгэлийн хувцастай видео бичлэгээ үзэл өөрөөсөө анхны Магсаргой өгсөн номыг үзэл тэгэл өөрөөсөө номоо үзэл тэр видео бичлэгүүдээ үзэл тэгэл өөрөөсөө дасгалжуулаад ган эрдэнэ багш тэр нэг өрөөнд зоригт багш ган зэрэг багшаар бол нэг өрөөнд тэгэл анхныхаа одоо тэр хиллэг мэлгийг одоо тэр зөвч тууж ирсэн юм уу бурууч тууж ирсэн юм уу тий цариад гинэ гэл одоо тэгэл номон дээрээс одоо анх ингээл тэр хиллэг одоо хаалт хамгаалт өшгөлт одоо бүмзээ одоо тэр тулаан одоо бэлтгэхэд яаж ёслолтгийн мэдлэлт хүндэлтгийн тэднийгээ сураад тэгэл бид нар чи өглөө сэргийн амралтнаас гүгэл маша шараа мөтөлтөл гүйчээл тэгэл уцаар сэргийн амралтраа гүйшээтэй тий байнгын бэлтгэлтэй тэндээ тэгэл өөртөө яг тэр уцаа авсал өөрснөө хоорондоо тоглоод ирсэн. Эндэл тэмцээнд орох гал бэлдээл. Тэгээд эндээс зөрөгтөр явсан л да юу лөө тэгэхээр өвч эхэлж байгаа. 20 гарсан цадад шууд л ирсэн тэр үед л эдл одоо ингэ бодож байхад бас тэгэл залуухан жиж. Тэгээд яг зөрөгт маань дасгалжуулагч гараа бид нар гэлээ. Тухайн үедээ чинь виз мизээж авч авахаа мэдэхгүй. Тэгээд бээжинд очиод нөгөө чинь бас гарч масаа тухайн үедээ бас орж чадаагүй тэгээд ирчихсэн. Таеквондогийн анхны дүрсвчлэг номыг дөрвөн залуу багшаа мэт хүлээн авч таеквондогийн аавсгийг бие дан судлаж ой модонд өөдөө рүү гангүйж хөл гарын дасгал өшөглөх зохих техникийг давтсаар байлаа. Тэд зөвхөн бэлтгэл хийгээ зогссонгүй таеквондогийн түүх, тулааны дүрм, шүүлтийн талаар илүү ихийг олж мэдхийг хичээж байсан юм. Тэгээд 92 оноос хойш шинэ спорт гэдгийг хүмүүс мэдрээл хичээж байгаа. Бид ч анх ингээд дэлхийн таеквондог оруулж ирээд хамгийн анхны хоёр багш ирсэн. Тэр өмнө залуусын дэлхийн таеквондо холбооны одоо шүүгчийн зөвлөлийн дарга 6 дугаар дантаа Пхан Санжин 9 дугаар дантаа Пакэн багш гэж хоёр багш аяга мундаг том хоёр багш Монголд авахудаа ирж заасан. Тэгээд таеквондогийн тэмцээн орч үзэж байгаа байхгүй. Бид нар таеквондог дүрмийг ч мэдгүй. За ястаа бүтэн контактник гэсэн сайхан үзээд тэгэл нүүрмөрлүүгээ зохиолстой. Үүс тардаг байсан. Манай нэг тэр нэг солонгосоос ирсэн багш. Долоодсан шүүгч. Тэр гараа шүүх гэсэн чинь би тэмцээн шүүж болохгүй юм. Энэ чирээс биш байх гэсэн чинь нүүрлөө гармаараа зохиол бүгдийн торгоод ирчээс болохгүй. Тэгээ бид нар хамгийн анх нөгөө нэг дүр мөрөм зааж ирсэн байхгүй. Тэгээд ёстой нэг галсан бэрингийн хатан гэдэг шитгэл сондоо юм анх байж. Бидний дагуулаа юу тавьж байгаа. Эхлэлхүүрл орж байгаа. Тэгээ $80 нэг ундаг дугуй аваад. За энийг танай холбоонд өглөө шүү. Масаргой шинэ нарийн бичин дараа энүүгээр ажиллаа хийгээрэй гэд. Тэгээд унаатай болж ирсэн манай холбооч. Монголын таеквондогийн холбоо байгуулагдаад хамгийн түрүүнд тулгарсан асуудал нь клубүүд хэрхэн байгуулж хүүхэд залуучуудад энэ спортыг хэрхэн таниулах, зааж сургах, хүрээнд тэлэх олон түмэнд таеквондо зодон биш. Энэ бол хүнийг хүмүүжүүлж төлөвшүүлдэг спортын төрөл гэдэг ойлголт төрөх явдал байлаа. Тэр үе чинь хүүхдүүдийн сонирхол бол тийм ээ дөнгөж одоо нэг зодонтой кино мана гарч ирсэн энэ шиг хүн болно гэл ванда одоо ерөөсөө юу гэдэг тийм шүү бахарх тийм одоо брюслет нүсгэл тийм кинонууд чинь үзсэн. Зөөр нь хотоор зодон сурыг гэл нэг карате уушуу сурыг гэл. Тэгээ одоо би ч нэг цалингаа цуглуулаа сайлж юм байсан.
91 онд чи би нэг 11 хүртэл хотод орж ирсэн. Толгойтын нефт бааз гэдэг тэнд буугаад тэгээ 3 сар бол тэр хооронд ингээл нөөд нэг өдөр болгон л нөөд нэг карата уушуугаа олохгүй тэгэл хотын төв явдаг олохгүй. Цэгс дугуйлан маань одоо шинэ пенерийн ордны тэр подвалд заал аваад анх бол одоо 30 гаруй хүүхдээ урд нь бас каратагаар хичээлжсэн манай зориг төгшийн шавныр болох байхан жоох хүүхдэд иржсэн. Тэгээ манай багш болохоор хойно сургууль төгсөөд ирсэн шинэхэн дэслэгч. Тэгээд нэгдүгээр сургуулиас нэлээд 14-5 тооны хүүхд шилж авсан. Тэгээд тэднийг аваад пенерийн ордны бодол тэр одоо подвалд надад юу гэдэг юм бол хөглийн архив шиг л одоо тэгэл аюулгүй олон тэр нөгөө сонглоор явсаар байгаа тэр подвалын мөхөрт үйдэг гэсэн. 92 оны 2 сарын 6-нд одоо хүүхдийн пенерийн ордоо тэнд ингээд анх намайг ингээд хөтлөөд аваад ордог байхгүй яаждаг. Тэгээ ингээд анх ингээд орсон жил ингээд таеквондо гэдэг юм бөөрийн бичиг дэгээ бичсэн ингээд одоо манайхаар үйлчлэж байгаа хүүхдийн зураг яхаа би ингээд боддог байхгүй өөрийнхөө ухаанд за ямар зөвхөн өшгөлж байгаа бидний зодоо юм дээ ингээд. Тэгэл тэнд л одоо анхны хүүхдүүдээ одоо заагаад л Манай ган зэрэг багш, Отхон Баатар багш, манайгаа Эрдэнэ багш ингээд дөрвөлөө орж ирэл. Тэгэл бид нарт анхны л тэр одоо хүмзээ тоо тасгалыг анх заагаад зогсолт юм байдгийг, хөлийн өшгөлтийг, энийг урдлын өшгөлтийг ингээд нэрлэдгийг, авчаагийг нэрлэдгийг, хажуудлын өшгөлтийг, толичаагийг нэрлэдгийг ингээд зааж бүр анхнаас надад Таеквондогийн одоо өөрийнхөө сурсан юмыг тэднийхтэй зааж байгаа шүү дээ тий. Бэлтгэл дуусны дараа цамцаа тайлал багшд бид нар ингэ шалгуулдаг шүү дээ. Яг нойтон альчуур ингэ мушгиж байгаа юм шиг. Ингээд ингэнгүү чинь шарах гээд гойчгаар бэлтгэл болсон байна. За одоо явж болно, харьж болно. Чи ингээд жоохон дуслах болоогүй. Тэгж бид нар бэлтгэл хийдэг гэсэн. Нэг ч хүүхдэл тухайд одоо бэлтгэл сургуулаад хасалдаггүй тийм л үнэхээр нэг тийм сайн дамжч болчихсон гэдэг хүсэл эрмэлзэл мөрөөдөлтэй одоо байдаг гэсэн. Тэр үеийн хүүхдүүдээ чи ингээл чи тийм ээ одоо 3 сурдаг хүүхдүүдийг бид нар авахгүй гэсэн юм. Яг л чи 4 юм уу 5 сур. Тэр үе чинь чамайг аавна гэхэд сурлагаа сайжруулж сэгсэн орохын тулд тэгж ирдэг байсан. Хүүхдүүдийн мөрөөдөл байсан гэнэ хичээллэгч чинь. Ой тамирчин болно гэд. Анхны салбар холбоог Эрдэнэтэд байгуулж таеквондог түгээн дэлгэрүүлэхээр холбооныхон эх орны өнцөг булан бүрт очиж ёстой л рок попынхны хэлдгээр амьд үзүүлэх тоглолтыг олон зуун удаа задгай талбай, заал танхим, зарим сумдад 30 машины ачаан дээр тайцсан үзүүлсний үр дүнд эцэг-эхчүүд энэ зодон биш тулааны төрөл спорт гэдгийг ойлгож эхэлсэн юм. Спортод элэгтэй хүмүүсийн дэмжлэгээр өөрсдийн биеэр үлгэр дууриал болон шавнаран өдөрдөн явж байлаа. Хоёр дахь ерөнхийлөгчөөр Монголд Олимпикс компаниг үүсгэн байгуулагч Эдвүтсийн сайдасан Улаанбаяр 1992-оос 94, 1999-оос 2003 онд 2 удаа сонгогдсон ажиллаж байжээ. Анх 2 багш ирээд явсан. Тэрний дараагаар 2 мэрэгжилтэй. Нэг нь одоо яг жинхэнэ тулааны төлөөр, нөгөөх нь үзүүл тоглолтын төлөөр гэл. Тэгээд тулааны төлөөний энэ хотод одоо Эрдэнэ зоог 2 авч үлдээл. Отхон Баатар багш битэр чинь нөгөө багш наваад Эрдэнэ дарахнаар явал хүмүүсийг одоо дэлгэрүүлж байгаа байхгүй. Анх ингээл тэгээд Эрдэнэ толбой байгуулаад, дархан толбой байгуулаад тэгэл нааш ирэх жишээ нэ. 90-ад онд бол энийг эхлүүлэхэд бол их хүнд хэцүү байсан. Манай үндэсний үйлдвэрлэгч компаниуд бол бүх төрлийн дэмжлэг үзүүлж байсан. За ялангуяа бол манай талигаач одоо ерөнхийлөгч байсан Улаанбаярыг бол энэ зүйсээр дурдахын зүйтэй. Энэ хүн бол их зүйлийг бол хийсэн. Суурийн одоо тавихад бол гар биеэр оролцож исэн хүн байгаа. Дархан Эрдэнэт ингээл бүх аймагуд л ингээл багш нар тарж эхэлсэн л дээ таеквондог заах гээд. Бид нар чинь 14 хоногийн томилт дээр 10 мянган төгрөгтэй явж байлаа шүү дээ гурлаа. Гадны хүн дагуулсан. Тэгээ мянган үнд өгчөж байгаа юм чинь зардалтай, вагоныхаа зардалт. Тэгээ очиод юу их гэж мэдгүй. Осолдоход хоёулаа цагдаагийн сургууль багш байсан болохоор за тэр цагдаа магдаа янз бүрийн хүмүүсээр дэмжүүлээл тэгээд болондоо гэж явсан бодо болсон та. Тэгээд вагоноос болсон болгоноос буухта таеквондо холбоо Эрдэнэ таеквондо холбооны ерөнхийлөгчтэй болоод тэгээд бууж хэлсэн шүү дээ. Тэгээ вагон дээр танилцсан компани захирлыг таеквондо холбооны Эрдэнэ таеквондо холбооны ерөнхийлөгч тавиад нөгөө хүмүүс бас дэмжсэн. Тэгэл буугаад бидний одоо нэг жишс буудлыг даагаал. Тэгэл тэр хүмүүс маань бидний сэлгэж жишс буулгаал. Маргааш нь зардал өгөөл Эрдэнэтийн тэр нэг одоо спорт комплекс шүү дээ. Тэнцээ зардал авахд 300 цугулцсан. Тэгээ тэрийг чинь шалгана гэж өдрөжөнгөө болж байгаа байхгүй. Тэгэл дараханд ирэхэд дараханд одоо
энэ гайлын ерөнхий газрын дарга байсан мөнх хотын залуу хаадууд гэх компани захирал тэр маань дэмжээд энэ дарахны хэрэг үзээд тэгээ хуримт компани захирал одоо тэр ганц үг гэдэг манай нэг найз байсан. Тэгээ одоо энэ телега ЧМ-ийн байна шүү дээ. Залуумал компани. Энэ гурав маань одоо дарахны хэрэг үзсэн дарахны одоо Таеквондо холбооны одоо тэргүүлэгч ерөнхийлөгчд болоод тэд нар маань дэмжээд тэгээд бас юм байгуулж ирсэн. Тэгээд СгСрийн Таеквондогийн холбоо, дэлхийн Таеквондогийн холбоонд хүсэл тавьсны дараа тэндээс өндөр мэргэжлийн багш нар хурж ирж суралцаад тэр багш нараас одоо бид нэр хүүхдүүдтэйгээ хамт адилхан суралцаад дунд нь ороод ичихгүй шүү дээ. Өөрсдөө ч мэдэхгүй юм чинь. 92 оноос би Монголд анхудаа ирээд тэгээ Таеквондо анкиг л байгуулж анхлаа Таеквондо хөгжүүлэхэд эхэлжсэн байгаа. За тэгээд анхны одоо багш нар болох одоо 10 гаруй хүмүүс аваад ЗргСн амралтанд л одоо анх үүссэн байгуулсан ЗргСн амралт руугаа явсан. Тэнд очиод 14 хоног одоо яг л нөгөө хүмзэгээ тоотаас болоод яг нөгөө хүүхдүүдэд заахаас өмнө бүх нөгөө одоо элементүүд те одоо приомод гэх юм уу те одоо манайхаар бол хүмзэнүүдээ сурж аваад тэгж л одоо эхэлж ирсэн. Аюулаас хамгаалахын 70 жилийн үзүүлэх тоглолтыг бэлдээд тэгээ ганц зөрөгтэйгээ хамтраад 70 жилийн үзүүлэх тоглолтыг яг Таеквондогийн одоо стил жанрыг оруулж анх 70 жилийн тоглолтыг бид нэр хийж зохион байгуулсан. Тэгэл түүнээс цааш ерөөсөө Монголын одоо бие хамгаалах урлагийн өчнөн олон тэмцээн уралдаануудад баг тамирчтай бэлтгэж оруулж яасан хэдий боловч ер нь Таеквондотойгоо илүү их нөхөрлөж ханд найзуудтайгаа тэдний одоо өргөжлүүлсэн замыг одоо дээрээс нь дэмжиж ялангуяа хүчний байгууллагуудад Таеквондог илүү түлхүүн хөгжүүлэх юмсан гэсэн үзэл бодлын үүднээс энэ спорттой илүү нөхөрлсөн юм аа. Би монгол хэлж мэдэхгүй бас эдгээр манай хүүхдүүд байна. Хоорондоо харилцаад хэл ярианд байгаагүй учраас биеэрээ сэтгэлээрээ хөгжсөөр хойш өнөөдөр нэг өөрөө сайхан болсон манай хүүхдүүд бүгдээ их бас солонгочлтэй болоод тэгээд тэд нар маань үндслээд л одоо тухайн үед аян клуб, цагаан өд клуб, солонг клуб, золбоо 1-2 клуб гэдэл байгуулагдаад тэр олон клуб болгоно нэг 50 хүүхэдтэй 60 хүүхэдтэй болоод солонгос үндэсний спорт хөгжөлтөд монгол хүмүүс сэтгэлээр маш дэмжижсэн. Тэрэнд би маш их баярлж ирсэн. Тэгээд тэр үед хангын нэг бас Монголын нийгмийн эдийн засаг бас муу байсан маа. Тэгээд бас тэр үед ирээд нэг картын бараа гэдэг юм да. Тэгээд картын бараагаар би анх нэгээд амьдарч ирсэн аа. Одоо бол эдийн засгийн сайн болсон, хүүхдүүд ч гэсэн олуулаа болоод сайхан болсон аа. Тэгэл тэр дунд нь ороод суралцж явж байгаа л тэгэл клуб маань өргөжөөл, холбоод маань өргөжөөл, хөдөө орон нутагт салбар зөвлөлүүд нь байгуулагдаад, салбар холбоо, салбар клубүүд байгуулагдаад тэгэл үдээ зэрэгт хүрсэн дээ. Монголын Таеквондогийн холбоо байгуулагдаад анхны улсын аврах шалруулах тэмцээнэ 1993 онд зохиолоо. Анхны юм бүхэн хэцүү. Монголчуудын ихэнх нь ганцхан 8-нд явсан эдийн засаг хүндхэн үед улсын аврах шалруулах тэмцээнэ ямар заалан зохиох, дэвжээгээ хаанаас олох, Таеквондогийн хуу хамгаалалт, өмсгөл бараг байхгүй. Тэмцээнийг хэн хэрхэн яаж шүүхв? Оролцогч тамирчид халз тулаан хийхэд бэлнүү гэд хүндрэл олон гарч байлаа. Холбооныхон хүнд хэцүү гэсэнгүй эрэгтэй 7, эмэгтэй 3 жинд улсын аваргаа зохиож 100 гаруй тамирчид оролцож анхны 10 жингийн алтан медальтан тодорлоо. Уйггүй хөдөлмөр зүтгэлийн үр дүнд тамирчдын ур чадвар дээшлэн тэмцээн уралдааны тоо жилээс жилд нэмэгдэж материаллык бааз сайжирсаар 2003 он гэхэд 10 жилийн дараа улсын аврах шалруулах тэмцээний дэвжээнэ эх орны 408 зогсоос ирсэн 250 гаруй тамирчид эрэгтэй 8, эмэгтэй 6 жинд ур чадвараа сорж аваргаан тодруулах болжээ. Энэ үед Ахмад, Өнөөви, Ирээдүй өсвөрөв гэсэн 3 хэлхий холбоо үүсч жилд дунджаар давхарцсан тоогоор 2000 гаруй тамирчид тэмцээн уралдаанд оролцуулжээ. Монголын Таеквондогийн холбооноос хэрэгжүүлсэн бодлогын хүрээнд эх орны өнцөг булан бүрт байгуулагдсан салбар холбоод өөрийн аймаг орон нутагт бүсийн тэмцээн зохион байгуулж эндээс шалгарсан тамирчид улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцуулжээ. Улсын аврах шалгаруулах тэмцээн нийт 20 удаа зохиогдоход 15 удаа төрүүлсэн шилдэг тамирчин олон улсын хэмжээний мастер Туяа сайхан, олон улсын хэмжээний мастер Онон, Чулуун, Эрдэнэбаатар гээд олон алдартнууд 20 жилийн хугацаанд Таеквондогийн улсын аврах шалгаруулах тэмцээний дэвжээг өөрийн хурцтай чин тулаанаараа чимж байлаа. 92 оны 12 сарын сүүлээр одоо анхны одоо тийм хамтарсан бэлтгэл одоо тий Таеквондогийн эх орон Солонгос орнд одоо 25 хүний бүрэлдэхүүнтэй явж исэн. Тэгээд одоо Улаанбаатар хотоос анх бол галт тэргээр яваад
Тэгээ Бээжин хүрээд Бээжингээс Тэнжинээс орж усан онгоцоор явах гэсэн чинь 7 хоногт нэг удаа усан онгоц нь явдаг болоо. Тэгээ тэрнээсээ хоцроод Вэхэ гэж газар руу 1000 км автобусаар яваад тэгээд тэндээс усан онгоцоор ингээд Инчаа хүрээд Инчаанаас Сеул рүү метрогоор яваад метрогоор Сеулд очиж 1 хоноод онгоцоор нэсээ Чэжүүдэд анх очижлаа. Тэнд ингээд 21 хоног бэлтгэл хийгээд Солонгосын Чэжүүгийн Таеквондогийн холбоотой бэлтгэл хийгээд тэгээд нөхөрсөг уулзалт тэмцээн хийж явж байлаа. Солонгост болсон уулзалт тэмцээнд бас амжилттай оролцож байсан. Манай хүүхдүүд бас солонгосын хүүхдүүдийг арчиж байгаа байхгүй. Хамгаалтаа цуг өшгөж уулгаагаад нөгөөдөл нь үйлээ солонгосч бүр ингээл гачин. Тийм одоо нэг юм моошны байдаг байхгүй юу? Тэндээс би мөнгө медаль авчихсан. Дэлхийн Таеквондогийн холбоо WTF-т одоо 93 оны 5 сарын 13-нд одоо Монголын Таеквондогийн холбоо анх удаа дэлхийн данстай албан ёсны холбоо жилсэжсэн. 40 жилийн түүхтэй дэлхийн Таеквондогийн холбоо өдгөө эгнэндээ дэлхийн 204 орныг нэгтгэсэн дэлхийн тэргүүлэх спортын нэг болсон бөгөөд Африк төв 49, Аз төв 43, Европ төв 49, Далайн орнууд 19, Пан Америкийн 44 улс энэ холбоонд нэгдсэн байна. Энэ хугацаанд эрэгтэйчүүдийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн 20 удаа, эмэгтэйчүүдийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн 13 удаа, өсвөрийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг 9 удаа зохион байгуулад байна. Анхны төсөөлөл мөрөөдөл нь зүгээр Солонгосоос багш нар ирээд тэдний бүс одоо тэр зөөсөн бүсийг хараад л тэдний техникийг хараад үнэхээр бахарх сэтгэл төржсэн. Тэгээд эдгээр хүмүүс шиг одоо тийм нэг юм хар бүстэй болох юмс энэ хар бүсний шалгалтыг яаж өгдөг юм бол одоо тэ яаж тэр нормативыг биелүүлж хаана хизээдээ одоо энэ бүсийг одоо зөөж үзэх юм бол гэдэг бол миний тухайн үеийн мөрөөдөл байсан. Тэгээд одоо мөрөөдөл биелдгийн одоо айдлаар нэгэн цаг тэр мөрөөдөл нь биелсэн. Тэгээд дараа нь бол тэр дэлхийн аваргуудын бичлэгүүдийг үзээд манай Монголын тамирчид одоо энэ ингээд дэлхийн аваргуудын дунд ингээд төгд албагаа хийсгээ тийм ээ. Ингээд явж байвал одоо ямар сайхан бай тэгвэл одоо баг өгсөн ч яг энэ насны мөрөөдөл биеллээ гэж үзнэ гэж бодоод мөрөөддөг үлээ. Тэгэл дэлхийн аварга шалгаруулалт тэмцээн болон ТV аварга шалгаруулалт тэмцээнүүд Монголын баг тамирчид оролцоод ихэлсэн. Тэр дунд параданд ороод нээлт талтай ажиллагаанд оролцоод явж байхад бол үнэхээр өгөр хэлхийн аргагүй тийм гоё сайхан мэдрэмж таашаалыг бол өөртөө авч ирсэн. Клубын системийг бол бид нар нэвтрүүлж чадсанаар бол үндсэндээ өнөөдрийн хувьд бол бүх аймагт одоо манай клуб байна. Анх 93 онд бид нар анх өмнө говь дунд говь аймагт одоо тэгэл үзүүлэх тоглолтыг 53 машин дээр ингээд 10 хүүхдээ ингээд аваад тэгээ Отгонбаатар багштай бид хэд ингээд хүүхдүүдэд тэгэл ачааны машин дээр бэрзент нөмрөөл тэгэл яваад таеквондогоос сурталчлал хоёр бас нэг урлагийн хүмүүстэй одоо тухайн одоо нэг баяр жаргал гэдэг арслантай авдрагдуулдаг, өрөөдсөн борогдуулдаг, бэмживт анхны л одоо энэ таеквондогоо хөгжүүлээл тэгэл дундгоо өмнөгөө аймгаар ингээд явж тоглож илээ. Багш нар л хүүхдүүдтэйгээ хичээлж байхдаа амаараа биш биеэр үжүүлж тэгээд хүүхдэд гоё сурд юм аа. За энийг бол өөр нэг өдрийн дотор хийдэг ажил биш гэдгийг бол бид нэр одоо өнөхөр хөдөлмөр шаардлагатай байсан гэдгийг бол нотолж харууллаа. Анх аянга нэртэй клубыг байгуулан нэг 60-аас 40-оос 50 хүүхдтэйгээр хичээлүүлсээр одоо хүртэл энэ спорттой холбогдож явж байна. Батлага дасгалжуулагчтай тас клуб, Эрдэнэт дасгалжуулагчтай Цахлаа клуб гэдэг анхны 2 клуб хичээлж ялаа. Тэгээ мөн улмаар манай Эрдэнэт хотод Монголын Таеквондогийн холбооны анхны хөдөө орон нутгах Таеквондогийн салбар холбоо байгуулагдаж үүнд анхны ерөнхийлөгчөөр гамт толгой компани захирал ням толгой тэгээд нарийн бичгээр нь одоо миний бие анх ажиллаж байлаа. 1993 онд бол одоо Таеквондогийн холбоонд бол анх тамирчнаар одоо орж тэ Улаанбаатар хотод бол одоо Солонгос Монголын одоо Таеквондогийн дасгалжуулагч нарын өдөрлөгөөр одоо бэлтгэл сургалт хийж одоо Таеквондод одоо анх орж байсан. Тэгээд одоо жил гаруй бэлтгэл сургалт хийж байгаад одоо Дархан аймагт одоо дасгалжуулагчаар одоо анх томилогдож очиж одоо Дарханд анхных нь Таеквондогийн одоо хас клубыг одоо байгуулж ажиллаж байлаа. 10 жилийн ангийн маань багш маань одоо тухайн үед бол одоо нэг Дарханы 18 дугаар сургуулийн захирал болдсон байсан.
Тэгээд ангийн маань багш маань одоо дэмжиж одоо 103 сар одоо 10 жилийн нэг спорт заалыг одоо төрөөс одоо төлбөргүйгээр одоо намайг одоо дэмжиж одоо өгч байсан. Би тамир спорт хорооноос ч гэсэн одоо тухай үтсэн баяр жаргал гэдэг одоо спорт хорооны дарга одоо энэ хүмүүсүүд одоо тусалж дэмжиж одоо анх бол одоо даханд таеквондогийн хас клубыг нээж ажиллаж байсан. Эрдэнэ дотоос анх таеквондогийн спортыг одоо анх мэдэрч сурж энэ хөө тэмцээн оролдоонд одоо оролцож явлаа. Хүүхд ахуй нас маань маш сайхан он жилүүдийг ардаа үтсэн. За таеквондогийн спортоор одоо 15 жил гаруй хичээлээд сүүлийн 2 жил бол Сэлэнг аймгийн сайхан сумын Хөтөл хотод одоо багш дасгалжуулагч мэргэжлэр хийж манай Хөтөл хотын одоо Мараната клуб маань Монголд одоо ОлимпийнТаеквондогийн түүхэнд бол тодорхой хэмжээний өөрсдийн хувь нэмрийг оруулаад одоо ингээд үйл ажиллагаа маань одоо маш сайхан эрчимтэй явагдаж байна. Багнуурт бол 2000 онд анх одоо таеквондогийн клуб одоо байгуулагдсан. Тэр үед анх одоо Монголд таеквондогийн урлаг хөгжүүлэлт анхны сурагч нь байсан. За тэгээ таеквондогийн мастер 50 хүн маань энэ одоо гард клубыг одоо 2000 онд байгуулсан. Миний төрсөх таеквондогийн мастер талигач чин ЗргСн гэж хүн байсан. Энэ хүн маань одоо таеквондог анх Багнуур дөрөвт үүсгэн байгуулад би 95 онд 4 ондоо гээд 95 оны хооронд багшийн курс сураад тэгээ энэ спорттойгоо амьдралаа анх ингэж холбосон. Анхлан байгуулагдахаас нь эхлээд энэ клубын одоо идэвхтэй гишүүн болж энэ спортыг одоо хувь хүний хувьд мөн цэргийн анги одоо байгуулгын хувьд одоо дэмжиж энэ арга хэмжээнд оролцож өдийг хүрч ирлээ. 95 онд анх одоо таеквондогийн спорт одоо хөл тавьж байлаа. За одоо миний анхны багшаар одоо Хүрлбаатар гэж одоо хүн байсан. Тэгээ одоо Ханамаса гэдэг одоо хуучин байсан дээр зочд буудлын тэр рестораны тэр доор одоо өл хүртэл одоо анх таеквондогийг сурж байлаа тэнд. Тэгээд тэрнээс хойш бол ерөнхийдөө би дагаад хөдөөнөөс би яаж хотод одоо сурчаад тэгээд зуны амралтаар сурчаад ирээд одоо Дорнод аймаг руу бол ингээд явдаг байсан. За ингээд 2003 оноос анх бол яг Дорнод аймагт таеквондогийн Дорны од гэдэг клубыг анх байгуулад дэлхийн таеквондогийн одоо спортоор үйл ажиллагаа явуулж гисэн. Жигватар багш анх очиж нээжсэн. Тэгэхэд би 96 онд очиж байгаа Булган аймагт зөндөө олон хүүхд орж ирсэн. Анх тэр одоо спортын ном сургуулийн зааланд анх бэлтгэл сургуультаа хийж байхад тэгж хүүхдүүд нь багтахгүй айгүй хэцүү. Тэгээ шамбарлаж айгүй тэгж их олуулаа тэмцээ бэлтгэлээ хийдэг байсан л та. Анхны улсын аврах 97 онд Булганд болж ирсэн. Булганд болж байхад би 20 кг-д орж ирсэн. Тэгэхэд тухайн үед би 2-3 удаа ялж иж хөрөл медаль авчихсан. Тэгэхэд айгүй их олон хүүхд орж ирсэн. Анх Сэлэнг аймгийн Мандал сумын Мандал сум одоогоор 100 ороо гэж яригддаг. Тэнд Үүдхэн багшийн удирдлагын тас 2 гэж клуб байгуулагдаад 97 оноос эхлээ хичээллээд өдийг хүртэл одоо тамирчин дасгалжуулагчийг хийгээд явж байна. Одоо тэр үед анх би 98 оны улсын аваргаар орж исэн. 98 оны улсын аваргаар 25 кг хэмжээнд оролцож жоохон хамгийн бага жимгүй 25 кг жоохон ямар ч юм мэдхгүй тэмцээнд оролцоод явж ирсэн аваад одоо ингээд хүүхдүүд аваад ирж байгаа. Тэр үетэйгээ харьцуулахад хамаагүй таеквондогийн хөгжил 20 жилийн турш үе жилээр ахицтай хөгж дэвшиж ирсэн байна. За би одоо 2003 онд Монголд аймагт таеквондогийн алтан клубыг анх үүсгэн байгуулсан. Тэр цагаас хойш өдөр 10 жилийн хугацаа энэ жил болсон. Энэ жил 10 жилийн хугацаа Монголд аймагт өргөн дэлгэр тэмцээн уралдаан зохион байгуулж хийж явуулсан. Энэ хугацаанд бол одоо олон улсын хэмжээний мастер 3, спортын мастер 8, бид мастер 1, 12 мастер төрсэн амжилттай оролцож байна да. Ховдод ихэж манай одоо баруун бүсийн таеквондогийн төв байдаг. Тэнд ингээ 3 удаа тэмцээн зохион байгуулж илаа. Тэгээд спортын түүхэнд анх одоо бид нэр одоо тухайн үед л одоо Арай Монголигийн покер тайм гэдэг онгоцыг тийм одоо тухайн үед ч одоо 2003 онд тэр чигээр нь чартараар нь холбоогоо гаргаад бүх хүмүүс одоо тэр тухайн үед 9 саягаар төгрөгөөр тэр чигээр нь одоо чартараар хөлслөд аваад явж ирсэн. Энэ бол тэр манай таеквондогийн холбооны одоо хэр зэрэг одоо юм нэгдэлтэй тийм шин сэтгэлээр баруун хязгаар таеквондогийн одоо спортыг хөгжүүлэхийн төлөө зүтгэжсэн мэдээлэл гэж одоо хөвсгөл аймагт бид 2 жил тэмцээн хийжсэн. Бүгдээрээ яваад машинаар автобусаар яваад спортын хөлийг онгоцсон дээр 300 гаруй тэмцээнд оролцсон хүүхдүүд яваад аялж байхад сайхан л байлаа. Анх 150 тамирчны бүрэлдэхүүнтэй анх одоо үйл ажиллагаа эхэлж ирсэн. За энэс хойш бол одоо Өсгөл аймгийн таеквондогийн хүч чанхар клуб таеквондогийн тайган хүч холбоо гэж одоо нээгээд тайган хүч холбоогоо бол нэг 5 жил 6 дахь жилдээ болж байна. Таеквондогийн хүч чанхар клуб бол одоо яг 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Говьалтай аймагт бас бүгдээрээ очиад хийж байлаа баруун хязгааруудад.
Доронтой аймагт очиад хийж илээ тий. Ингээл ерөөсөө яваагүй аймаг бол айгүй бага л да. Монголын таеквондогийн холбоо 20 жилийн хугацаанд явганаар, дугуйгаар, машинаар, вагоноор бүр цаашлаад онгоцоор хүртэл явж Монгол эх орны өнцөг булан бүрт түгээсэн ОлимпийнТаеквондо өнөө цагт эх орны 408 зохист Хөвсгөл, Ховд, Дорнод, Дорногов, Сүхбаатар аймаг гээд Монгол улсын 20 аймаг нийслэл Улаанбаатар, Дархан, Эрдэнэ хотуудад салбар хороогоон байгуулж клуб нээж өөрийн гэсэн мэргэжлийн дасгалжуулагч багштай болж өсвөр залуучууд, насан туршидтын олон улсын аврах шалгуулах тэмцээн, бүсийн тэмцээн зохион байгуулдаг болжээ. ЗргСн таеквондо, оюутны таеквондо, пара таеквондо салбар хороодыг байгуулж нийгмийн бүхий л давхаргад үйл ажиллагаагаа явуулж байна. Багнуурын цом, Ховдын цом, Хөтлийн цом, Дорнодын цом, Булганы цом гээд олон тэмцээнүүд таеквондогийн тамирчдын ур чадварыг дээшлүүлэх, хөдөөр нутагт энэ спортыг хөгжүүлж, олон улсын тавцанд Монгол улсынхаа нэрийг мандуулах тамирчдыг бэлтгэж байна. Тус холбооныхон зөвхөн алдартай тамирчдыг төрүүлнэ гэсэн зорилтын зэрэгцээ их эзэн Чингисийн удамд Эребьер оюун ухаанаар гайхагдсан Монгол түмний хойч үеийг эрүүл, оюунлаг байх ёстой гэсэн үднээс хүүхэд багчуудыг их спортод татан оруулж, өөртөө итгэлтэй, бие авч явах чадвартай, оюунлаг ирээдүйг бий болгоход хөв нэмрэн оруулсаар байна. Монгол улсаас бүгд найрамдах солонгос улс суух онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайдасан тагнуулан ерөнхий газрын дарга гэрэл 1994-97, 2003-аас 2007 онд 2 удаа сонгогдсон ажиллаж байжээ. Тэгэл анх бид нар чинь 94 онд Монголд дэлхийн бие амгалах хурлын нэгдлээ аврах шалруулах тэмцээн гэдэг нээлттэй тэмцээн болсон. Энд чинь Эрдэнэ багш маань гэсэн биднээс холбооноос айгүй их ач холбогдол өгсөн л доо. Ган Эрдэнэ багш маань Энхбаатар багш хоёр над дээр хөрөөдөрдөө зааландаа сууж ирсэн. Тэгсэн. За лавга багшаа бид ингээд бие хамгаалах хурлын тэмцээн уралдаанд одоо байнга оролцохоор болоод байна ингээд. Тийм учраас бид нар яг танаар гарын цохил заалгая. Та бидэнтэй хамтарч ажиллаач гэж хурж ирдээ. Гар байхгүй, аюулгүй амгантай зүгтаадаг, ундаг тий одоо эдгээр ингээд нэг таеквондо бол зодон биш гэсэн үгнээс аюул их ханддаг биднэрт бол. Хөдөөний хүүхдэд чинь аюул их юу байлаа шүү дээ. Чанга өрсөлдөгч нар байл. Тэд нар ч нөгөө морин малтаа ноцолдсон, бяртай. Ерөөсө мань мэд шиг тийм халуун парта байшинд сайхан хоол идэж өсөөгөл хүмүүс байгаа шүү дээ. Тэд нар бол аюул хэцүү өрсөлдөгч нар. Тэрний эсрэгүүдээр бат байр суурьтаа зогсох хэрэгтэй байхгүй юу? Монголд УАЗ 469 гэдэг машин тавиад бооцоонд нь тухайд бол айгүй өндөр шагналтай байсан л доо. Хүн хэдий ч нэг хүс асруулан тэр асгаруулсан хөлсөн дундаас хүн болж гарч ирдэг байхгүй спортын тамирч чинь. Нэг баг 3 хүнтэй байсан. Тэгээ манай одоо буй нэмэх гэж байсан. Жингүү байхгүй хамгийн гол нь ямар ч хүнтэй тоглож болно. Жин бол хамаахгүй. Тэгээ Мөнхбаатар гээд тэгээ би Энхбаатар буй нэмэх бид 3 болоо ер нь ойролцоо жинтэй нэг даалгарын тал байсан баг. Тэр тэмцээнд 5 тоглохдоо бүх өрсөлдөгч цэвэр ялаад тэгээ би шидэд тэмцээний шилдэг тамирчин болж ирсэн. Тэр сайхан тэмцээнийг бол би ерөөсөө мартаж чаддаггүй. За 1 2 3 4 тоглоод алтан медаль авч ирсэн юм байна. Яг миний ингээд тоглосон хүмүүс бол ингээд яг батлан хамгаалах их сургуулийн нэг залуу байсан юм аа. Тэрийг болохоор би нэг 16 секунд болгочихлоо да. Тэгэл ихэл гисэн тэгэл дууссан жил 16 секунд гэжсэн. Тэгээ дараа нь би чинь боксын инхвэштэй таарсан юм аа. Цохилт бол ингээл ийш орох чинь ингээл ийш ингээл мандтал ийш манд гэдэг шиг юм болж байгаа юм. Тэгээ манарж байгаа л гарч ирээл гэсэн багш уурж юм чи одоо юугаа гэдэг боксынтай гараа зодтолтод чи чинь таеквондо үстэй чи хөлөөрөө зодтолтчихээ. Гар удаанаа гараа хайч хий гэсэн. За гээл. Тэр хөлөө ингээд өшөх чамангаа хөлөө ингээд гуйдахаас чинь тэр хөлөө өргөж байгаа үстэйг бууглаар нь өшөглөөд гээл. Багштай лээ. За гээл гэсэн. Тэгэл би чинь толгоон дээр усууж авал нэг сэргэж авал гарлаа нэр ингээд нэг хатгачаал нэг гуйдахсан нэр хөлөө өргөжөө шүү. Тэгэхээр нь лавьж байгаа нэг хатгаж байгаа яг хөлөө бууглаар л тэр жигээр нь төлөө шидсэн ерөөс. Бүх чадлаараа
Тэсэл нөгөө зур нак гэл ундаг байхгүй. Тэгэл ингээ нөөч яг ингээ гоёо дараад ингээ унтсан мөртлөө би тоглохгүй гэдэг ингээд миний өөдөөс хараад хэлж байгаа байхгүй шүүгчл хараад. Тэгэд би ингээ гараа өргөж байгаа мөртлөө босоод ирэхтэй гэж хүн бас боддог юм билээ. Бас өөрөө нөгөө нэгдүгээр үедэр бас байхын төлсөн болохоор өрсөлдөөн маш их байсан. Одоо л арга тэгээд нэг ялагдсан бүр орилж баярлал нөгөөх нь ялагдсан орилж үйлдэг. Яг тийм л үе байсан. Дараа нь тусгай тасгийн наран тоглох гэж тунгаа гэж байсан. Одоо манай энэ пайтангаар айгуу сайн явж байгаа залуу л да. Тэгсэн би тунгааг нөө зүүн солгоо тоглолттой гэдгийг мэдээгүй байхгүй. Тэгэл ингээ харсан нүд нь ингээ чавчсан нэг том нүд чавчаад байгаа л нийнээгээл юу чиг чавчдаг юм дээр гэж бодчихвол хатгалаа урд гараар хатгалж айр шууд дараад цохоод намайг ингээ нокаутаар унагчдаг байхгүй. Юусоо барай зүрээр ингээ л унаж. Тэгсэн жил ах бэлтгэлийн усан дотор явж байна. Нэг л том дэлгүүрт орчихсон. Хисэл байгаа байхгүй. Тэгээ бариад авахгүй нэг бэлтгэлийн усан баригдахгүй гэл буцаж хөөрөөл дахиад нэг бэлтгэлийн ус барьж авахгүй л тэгсэн 6 гээл чигэн тоо орж иж шүү. Тэгээ яг унцаад ингээд 6 гээл ингэж бод босч ирсэн дээш очиж ямар ч өндөр зэмтэй гэж бодчихоо. Тэгээ босч ирж ирсэн байхгүй. За тэгээд нэгдүгээр үедээ наран тонглоо намайг унгаад нэг оноо авчдгийг. Тэгээд би чинь босч ирээд тэгэл хөл гарын холбогдолтой өшгөл тэгэл тунгааш надаас нэг 2 м зүгтээс нь биш нэг дайрсаад нэг хагас оноо авчдаг байхгүй. Тэгээ нэгдүгээр үе дууслаа, хоёрдугаар үе хэллээ. Айл нь олигтой мэдгүй. Тунгагийн баруун гар орж ирдэг байхгүй яг миний өөдөөс. Би ерөөсө баруун гарын хүлээж байгаа юм чи зүүн гараар нь цохиулчих гээд байгаа юм чи. Тэгэл яг баруун гар нь орж ирэхээр би зайлал гар нь чийшээгээл мөр дагаад миний гар зөрөөл орсон. Маа зогсон. Гарт мэдрэгддэг байхгүй юу? Ер нь аяндаа ингээл мөрний ингээд тохоо мохоо гарын яг шууны цохилт яг мэдрэгддэг. Тэгээд би яг цогчвол чигээрээ цаашаа алхацсан эргэж хараачгүй. Тэгсэн хойно Япон гэж дуурж байгаа байхгүй. Тэр нэг ингээд тухайд 10 секунд хүлээсэн байсан бол манайх тэ одоо тэр машин алдах магадлал өндөртэй байсан л да. Авар голоод багш нартай маяга 69-ний төлхөр бэлгэлээд манай багш нар нулимс унгажсэн би бол ерөөсөө тэрийг мартдаг сайхан л байт юм лээ тэр. Тухайн үеийн тэр тамирчдах одоо үетэй харьцуулаад шал ондоолдоо. Юм байхгүй тусмаа хүн чи илүү хичээлдэг юм. Одоо байх тусмаа тэр их тийм сонирхол байдаг юм байна. Би 93 оны онд авчихсан дангийнхаа энэ тийг би ингээд байнга хадгалж явдаг шүү дээ. Одоо хүмүүс ярихаар их сонирн байт. Бүр ингээд юу өрчигээд галгар утнууд ингээд салтсан. Ийм юм би маш их хадгалж явдаг. Монголын таеквондогийн холбоо зөвхөн дотооддоо тэмцээн уралдаан зохион байгуулснаар үйл ажиллагаагаа хязгаарласангүй. Гадаад харилцаанд ихээхэн анхаарал тавьж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Кёнхи их сургуулийн олон улсын багш дасгалжуулагчийн сургалтанд багш нараа хамруулж, хөлийн дээс алхан олон улсын тэмцээн уралдаанд тамирчдаа оролцуулж хамтарсан бэлтгэл хийж байна. Бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улс, Америк нэгдсэн улс, Мексик, Турк, Вьетнам, Иран, Дань, Тайланд, Аруба, ЗгСрийн гээд олон орны тэмцээнд амжилт үзүүлж нийт 99 алт, 56 мөнгө, 148 хүрэл медалийг хүртээд байна. Хөлийн жандаас хүртсэн анхны медалийг 1995 онд Бельгийн Хэрентаас хотод болсон Европын А зэрэглэлийн тэмцээнээс Арслан клубын тамирчин олон улсын хэмжээний мастер Чулуун хүртжээ. Түүний дараа ингээд Монголын баг тамирчдаас ингээд шавнаар маас намайг одоо ингээд олон улсын тэмцээнээс медаль аваасаа гэж хүсэж мөрөөддөг байсан. Тэгээ 96 онд Бельгигийн Хэрентаас хотод болсон А зэрэглэлийн анхны тэмцээнээс манай одоо тухайн үеийн одоо МК клубын тамирчин Чулуун одоо анхны хүрэл медалийг авч ирсэн. 33 орны баг тамирчдаас дөрвөн багийн тамирчдад тулааж хүрэл медаль хүртсэн. Буцах зардалгүй явж ирсэн. Тал онгоцныхоо билетигээ бол одоо пара таеквондогийн холбооны ерөнхийлөгч Мөнхбаатар Отхонбаатар багш би за тэгээд одоо найруулагч болсон гал баяр тий гого студи тэгээд Чулуун ингээ бид та бол ингээд буцах зардалгүй тэгээд Бельги руу гараад тууж илээ. За учир нь гэх юм бол манай парагийн ерөнхийлөгч Мөнхбаатар бол тухайн үед зээл хөөцөлдөж ирсэн. Тэгээд Германаас машин аваа тэр машинд нь суугаад бид нэр ирэх юм бодвол тэгэл явчихжсэн. Тэгэл
Оросын одоо Шереметьево онгоцны бодол дээр 3 хоног тэгэл хойноос маань тэр мөнгөө бүтээгээд ирэх хэрэгтэй байсан. Яг л 3 хоног хүлээж игээл 1000 онгоц буусан чинь нөгөөх маань одоо машины мөнгөө бүтээч гэсэн. Тэгэл хойноос хурж ирэл хамтдаа яваад тэмцээнд очиж оролцоод Нидерланд, Швейцар, Англи, Герман, Норвеги гэсэн багуудтай өрсөлдөж хүрэл медаль авчихсан. Өөрийнх нь бол яг л ингээд нэг залуучуудын яг бие амлах урлагаар ингээд зориг тавьсан хүмүүс яг л ингээд те яг очих системд би бол өөрийгөө баг очисон болов гэж боддог байхгүй тухай үед бол тэрнээс би тэр дундаас нь шантар зүхтаагаагүй бултад зүхтаагаагүй те ерөөс яг л ингээд урагшаа чигрээл гэсэн бол чигрээ ордог тийм л хэлсэн. Одоо перфект хамтлагийн дуучин миний сайн найз тэгээ оюуны өмчийн газрын дэд дарга гэсэн ган төмөр тэр бол үнэхээр хүчтэй өрсөлдөгч байдаг гэсэн битээр яг бол багш манай Эрдэнэ огшлогоо битэрийг жин солиулж л хооронд жингийн зүрийг гаргаж өөрөө жинд өрсөлдүүлдэг гэсэн болохоос ш. Яг жинд хамт яг нэг жинд орох юм бол манай ган төмөр бол гайхамшигтай ондог өрсөлдөгч байдаг. Би найзаагаа өргөлд дурсаж явдаг. Одоо миний үед ингийн онон байна, галаа байна, ариун бол гэх мэт одоо миний үе зайгүй найзууд одоо хамт бэлтгэл хийж хүс хүчээ урсгаж тэгж явж ялаа да. За олон улсын тэмцээн за би чинь хамгийн 2002 онд Солонгос явж ирсэн. Тэр чинь нэг олон улсын А зэрэглийн тэмцээн гээд хамгийн Ким багштайгаа, Эрдэнэ багштайгаа тэгээд манай ган зориг Чуука, Ана, Хайна, би зул бодар цогшээд бүгд баг явсан. Тэгээд тэрчэнээс би чи хамгийн анх 2 алтан медаль, 1 хүрэл медальтай ирчихсэн. Тэгээ хамгийн анх явж байхдаа тийм медальтай яваад Тэгээ миний өмнөх үед ч одоо инкватор Хатанбаатар, Барс болд, Буян нэмэх гээд айгүй шилдэг тамирчид байсан. Тэгээ миний үеэс болохоор онон галаа Чуука гэдэг одоо Монголын бүр яг одоо бүр шилдэг баг домог болсон ийм 3 тамирчин яг миний үед тоглож байсан. Би энэ 3 тамирчинтай одоо нэг үед тоглож байсан да бас их олзуурхтай их юм сурж байсан. Монголын таеквондогийн тамирчдаас дэлхийн таеквондогийн холбооны төв Кукибоноос 5 дугаар даантай 3, 4 дугаар даантай 18, 3 дугаар даантай 26, 2 дугаар даантай 55, 1 дугаар даантай 256 хүн төрөөд байна. Дэлхийн таеквондогийн холбооны ерөнхийлөгч Чой Жонгвон манай оронд ажиллах үеэрээ Монголын таеквондогийн холбооны үйл ажиллагаатай өөрийн биеэр танилцахаар хүрэлцэн ирлээ гэсэн нь Монголын таеквондогийн холбоо дэлхийн таеквондогийн холбооны анхаарлыг татаж байгаагийн илрэл юм аа. Монголын тамирчид таеквондогийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд анх удаа 1995 оноос оролцож байсан түүхтэй. Дэлхийн аваргын тэмцээн Олимпийн эрхийн оноо олгодог гол тэмцээн юм. Үндэсний шгшээгийн тамирчид энэ жил Мексикт болох дэлхийн аваргын тэмцээнд хурд хүчээ сорих юм. (2007 оноос хойш Монголын таеквондогийн холбооны ерөнхийлөгчөөр КАС-5 компани захирал код одоо хүртэл 2 удаа удирдан сонгогдож таеквондог Монголдо хөгжүүлэх үйлсэд зүрх сэтгэлээ зориулан ажиллаж байна. 93 онд Нью-Йоркт болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд манай холбооны өмнөх нарийн бичиг СВ-ийн зоригт ахвалууд очиж тамирчингуу очиж оролцож исэн. Тэгээ ажиглагчаар очиж оролцож исэн. За тэгээд 95 оны дэлхийн аварга бол Филиппин улсын Манилад анхуулж исэн. Энд анхны дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд манай холбооны тухайн үеийн ерөнхийлөгч гэрэл дараа за миний бие Ким багш тэр үед жоохон анхны олон улсын тэмцээн дээр 3 тамирч аваад явж ирсэн. Эрэгтэйчүүдээс дэлгаач ган төмөр дүүм байна. Нямд орж уянгаа гэсэн ийм бүрэлдэхүүнтэй бид нэр одоо оролцож байсан үү. Одоо бол хаасайгу Монголд таеквондогийн тамирчид маань Монгол талбайгаа үүрээд Монгол улсын нэр үүрээд Монгол улсын нэр хөгжүүлэлт нөгөө бид нар олон улсын тэмцээнд яваад байна. Таеквондогийн холбооны гишүүнчлэлээр бол явж ирсэн. Энийг хамгаалж чадсны үндсэн дээр бол бид нэр
олон улсын олимпиад хороонд бол зүй ёсоор асуудлаа тавьж шийдүүлсэн нь бол бас энэ төрөл болоход бол хувь нэмэр оруулсан гэж шууд хэлэхэд бол бүрэн боломжтой. Өөрөөр хэлбэл Монголын дуу хоолой бол их хүчтэй болсон гэдгийг бол би энэ үгээрээ бол илэрхийлж хэлэх гэж байгаа юм аа. Тухайд ингээд ирээд он байгуулагдсан холбоотуудаас ингээд одоо цаг үеийнхаа шаардлагаар одоо хэдэн одоо тий мэдүүлэл ажиллагаа явуулж байгаа байлаа. Тэгээд энэтэй харьцуулах юм бол бид нэр том амжилт гэж бодож явдаг. Сүүлдээ хүмүүс ойлгоод байгаа юм. Эдгээр чинь тийм ээ өөрсдөө л яваагүй юм байна. Тийм ээ энэ хүүхдүүд л энэ спортыг энэ Монгол улсад хөгжүүлэхин төлөө явж байгаа хүмүүс байна. Тэр утгаараа ингээд зарим нэг хүмүүс ингээд бас ингээд дэмждэг байхгүй. За одоо танаар чаад гэдэг. Таеквондо спорт одоо дэлхийн глобал одоо спортын нэг болсон. Бараг одоо FIFA-гийн дараа одоо орох тийм олон гишүүнчлэлтэй 80 гаруй сая хичээллэгчддэг ийм томоохон хэмжээний одоо спорт болон хөгжсөн байна. Таеквондогийн спортын хурдтай хөгжлийн нэг хэсэг нь шүүгч. Шудрах шүүлт спортын хөгжилд онцгой үүрэгтэй. Монголын Таеквондогийн холбоо байгуулагдсан цагаас эхлэн өөрийн шүүгчийн тал дээр ихээхэн анхаарч бүгд найрамдах Солонгос улсад шүүгчдийн сургалт семинарт хамруулж иржээ. Энэ спорт зайлшгүй шүүгч хэрэгтэй. Бид нар одоо шүүлтэн зөв сурах юм бол одоо дараагийн спортын амжилт хүүхдүүдийн ур чадвар хөгжүүлсэн тий зөв шүүж зөв одоо ингэж ажиллах юм бол энэ спортын цаашаа аюу эрчимтэй хөгжих юм а гэдэг л энэ дээр л ойлгосон л та. Тийм ч учраас одоо ингээд анх тэрнээс хойш өнөөдөр хүртэл шүүгч талаар хариуцал албанд тасралтгүй явлаа. Ихэнх багш нар өөрсдөө цуг шүүдэг гэсэн. Ихтэй энэ дөр маш их маргаан хэрүүл гардаг. Би өөр бол ерөнхий шүүгчдэр байсан учраас маш их маргаантай байдалд бол их ордог байсан л. Энд бол хамгийн гол зүйл маань бид нар бол тогтмол багшийн сургалт жил болгон албаны зуны цугларалт შვгцрийн сургалтыг одоо ингээд 20 гаруй жил тасралтгүй одоо явуулсны хүчин дээр энэ багш тасгалжуулагч маань их тогтмол суурьшилтай одоо байнга ажиллаж байна гэж бид нэр одоо бодож явдаг шүү дээ тий. Багш нарт нь хамгийн гол нь шүүлтийн дүрм чи юм шүү. Тийм үү яаж шүүхстэй тий. Энэ зөв буруу тий толгойд хөшлөмөд хэдэн оноо өгнө. Чэйжний хөшлөмөд хэдэн оноо өгнө. Энэ болгоно бүх багш нарт нь семинараар ордог учраас энэ бүх багш боломжтой болж байгаа. Хоёрдугаар яг тэр хэмжээгээр хуучин одоо клуб дэвжүүлсэн хүмүүс чинь өөрсдөө ч гэсэн тий шүүхэд бол аюул тийм хялбар бас аюул төвтэй болж байгаа байхгүй. Бид нар өөртөөс Монголын Таеквондо маш шүүлтэнд бас нэлээд их өөрчлөлт орсон. Нэлээд олон хүмүүс энэ дээр бас их ашиглалтлууч шүүхтийн зүйл тийм ээ. Одоо тусдаа бас байгуулагдсан. Энэ спортоор хөгжүүлээд анх удаа Монголд одоо олон улсын шүүгчид гэж холбоо аваад шүүгч олон улсын хэмжээнд нэг хоёр удаа очилээ. Одоо манай Монголд одоо шүүлттэй асуудал маш их хэлбэр боллоо. Бүр одоо дэлхийн одоо өнөөдрийн дэлхийд хэрэглэж байгаа төвшингийн одоо тийм бүх материал хэрэгсэл одоо шүүлтийн онооны цаг тийм үү одоо электрон одоо өшгөлөхөд гэсэн юм уу электрон тэр юу одоо контакт өгдөг тийм одоо өмсгөл тиймэрхүү одоо Монгол дээр харьцсан орцсон ирсэн энэнгээр зарчмаар одоо тэмцээн оролдооно явуулж байна. Энэ бол одоо манай Монголын Таеквондо холбоо өнөөдөр хэдийгээр 20 жил болж байгаа ч гэсэн асар хурдан хөгжиж байгааг илэрлээ. Олимпиад дэрнгүүтэл ихэнх оронд нь огшорол орж байгаа байхгүй ерөөсөө. Хятад нь ч гэсэн анхны сайн хөгжөө өссөн ш. Тэгэл Олимпиад орон гутал чинь тэр чигээр яг л энэ спортыг улсын хэмжээнд авч үзсэн гэл. Өөр Монголын өөртөөс цааны одоо хөгтөөс хадид амжилт бол бүгдээр Монголд жаах сурсан. Эсвэл анхных нь өсгөл манай Монголын багш нар л зааж гисэн дээ. 97 онд нэг өвөр Монголоос багш аавна гээд. Тэгээд гай эрдэнэ багш би багштай цуг ингээд өвөр Монгол руу нэг таеквондо заах гэж явсан. Тэгээ өвөр Монголоо 2 дугаар анги дээр очиж таеквондогоос нэг жил гаруй 2 жил шахах үеиг нэг бэлтгэл хийж хахад багш болохоор би ер нь хүний газар ингэж ажиллаж байхаар өөрсдийнхээ тэгээ Монголынхоо спортыг хөгжүүлсэн хамаагүй дээр байна. Ингээд чи би ер нь буцаж тэгээ үйлдсэн нөгөөд нэг үдсэн ажлыг амжуулъя гээд. Тэгээ эрдэнэ багш нэг жил болчихсон буцчихсан баг шүү. Монголын ОлимпийнТаеквондо холбоо, Монголын пара таеквондо, ශృග්црийн таеквондо, оюутны таеквондо гэсэн 3 салбар холбоотой. Нийгмийн бүхэл төвшөнд энэ спортыг хөгжүүлэх өргөн хүрээтэй бодлого явуулж байна. Энэ холбооны ерөнхий төгчээр хошууч генерал мягмар томилогдсон ерөнхий нарийн бичгийн дагаар нь би одоо ингээд ажиллаж байна.
За энэ явдлаар цэрэг хүчний байгууллагын уялдаа холбоог сайжруулах, эдний нэгдсэн хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор энэ холбоо үйл ажиллагаа явуулж байгаа. Дээр нь ОлимпийнТаеквондогийн холбооны ශг馨 тамирчдыг цэрэг хүчний байгууллагуудаас гаргаж ирэх ийм зорилгоор одоо туслах зорилгоор энэ холбоо үйл ажиллагаагаа явуулж байна. Өөр хүүхдээ бас яг энэ спорттой холбоод хичээлүүлсэн хар багаас нь л одоо хичээлүүллээ. Тэгээ миний одоо араас миний хүү залгамжлан одоо хууль сахиулах их сургуульд бие хамгаалалт бэлтгэлийг хичээлийг одоо зааж байна. Дээр нь баг хүмүүс бас хууль сахиулах сургуулийн 3 дахь курст таеквондо спортын олон улсын хэмжээний мастер цолтой. Байгууллагаас хойш одоо маш их амжилттай ажиллаж байгаа. Дэлхийн авраас одоо манайх 3 хүрэл медаль, 1 мөнгөн медальтай байгаа. Энэ эрүүл хүмүүсийн ажил бас гэдэг энэ үйл ажиллагаагаа явуулахаас гадна пара таеквондогийн тамирчдыг бас бэлдэж байгаа. 3 хүүхэдтэй ажиллаж байгаа. Пара таеквондогийн төрлөөр одоо манай Хөвсгөл аймгаас одоо 2 гаргууд тамирчин бэлдэж бас дэлхийн аваргын хүрэл медалийн амжилт үзүүлсэн юм амжилттай явж байгаа. За 2009 онд одоо Азербайджаны нийслэл Баку хот болсон пара таеквондо дэлхийн аварга шалралт тэмцээнээс Дорн ангиас одоо миний бие оролцож анхны Монгол улсын түүхэнд дэлхийн аваргын хүрэл медаль авч ирсэн. Миний хувьд хамгийн хүнд тоглолт гэх юм бол одоо яг хүрэл медалийн төлөө Азербайджаны яг нутаг дээр нь тамирчинтай анх тоглож ирсэн. За тэгэхээр энд одоо зэрэгтэл чигтэл мэдээж нутгийнхаа тамирчныг дэмжиж байгаа. Тэгээд энэ тоглолт нь хамгийн хүндээс ихтэй тоглолтыг бол бас 4-7-гийн харьцаатаагаар бас ялж ирсэн. За тэгээд дараагийн одоо мөнгөн медалийн төлөө Испани тамирчинд одоо яригдчихсан Монгол улсаа төлөө ганцаархан одоо дасгалж явж Шотгобаатар өгчтэйгээ хоёулах нь одоо хэнч бид хоёрыг дэмжих юм байх уу тэгээд тэнд одоо хоёулаа үзэж тарж явлаа. Тэгээд тэр анхны гэдэг одоо үсгээр одоо Монгол руугаа яриад ган эрд ногш руугаа яриад за багшаа мөнгөн медаль авч чадсангүй гэхэд манай багш маань юу гэсэн юм бэ? Монгол улсын таеквондогийн түүхэнд алтан үсгээр бичигдэх чи одоо ийм хуудсыг нээж байна гэхэд одоо миний маргын нүднээс одоо нулимс гарч байгаа. Бас нэрээ би өөрөөс бахарах сэтгэл бол тэр үед л төрж исэн. 10 онд бол за миний шав ශргฤн гэдэг одоо тамирч маань бас Санкт Петербург Ленинградад очиж бас хүрэл медаль авсан. Санкт Петербургт болсон дэлхийн аваргад нь болохоор би нэг 3 тамирчинтай 4 тамирчинтай явсан юм а. 3 тамирчинтай явсан. Тэгээд эндээс манайхаас ч 2 хүрэл медаль аваад тэгээ иржээлээ парагаас чинь. Тэгээд тэр тухайн үед бол хүн дасгалжуулагч хүн ерөөсөл яг юуны төлөө ажилдаг, ямар зорилготой ажилдаг тэгээд тэр медаль авахаар тэр дасгалжуулагч юу хийсэн, ямар бүтээлтэй ажилласнаа л санддаг юм билээ. Тэрэндээ л баярлдаг юм билээ. Одоо эх жил манайх одоо их том зорилт тавьж ажиллаж байгаа. Одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг өшөө одоо энэ спортоор хичээллэх нь бие хамгаалалт уралгаар хичээллэх нь боломж болцоог нь олгохын төлөө тэдний одоо орчин нөхцөлийг бүрдүүлэх тал дээр нэлээ чигээр хэмжээтэй ажиллаж байна. Өөртөө л одоо тэр нөөц болцоогод ажиллаад одоо заал барьж байна, спорт заал. Тэгээд одоо хөдөө орнотоос ирж байгаа энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг хөдөө орнотоос авчирч одоо энэ дэлхийн аваргад энэ хоттой бэлдээд тэмцээнд явахаас өмнө бүр ингэж баг болгож бэлдэж яваад ингэж явуулах ер нь бид нэр том зорилт тавьж байгаа. Манай энэ пара таеквондогийн холбоо маань одоо 16 онд бол олимпийн төрөлд орохоор яригдж байгаа. За 16 онд ордог махад 2020 онд бол Бачхатаа орно. Тэгээ энд одоо бид нар анханасаа ингээ хөл нийлүүлээд алхаж яваа. Тэгээ одоо энэ жил болгон дэлхийн аваргаас бид нар байнга медаль авч байгаа. Иранд болсон бие хамгаалах урлагийн дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс олон улсын хэмжээний мастер Туяа сайхан малт, пара таеквондогийн дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс шинэ баяр мөнгө, анх баяр, шинэ баяр, нэм ганднаар хүрэл медаль хүртээд байна. Бид нэр оюутан таеквондогийн холбоо бид нэр өөрсдөө залуу хүмүүс бас өөрсдөө оюутан байсан. Тэгээд энэ гадагшаа дотгошоо сургууль соёлд бас оюутнуудаа дэмжих үүднээс таеквондогийн сургуульд дэмжих үүднээс бид нэр өөрсдөө тэгж оюутан таеквондогийн холбоо хоорондоо дандаа найз нар ярьж байгаад байгуулсан. Бид нэр өөрсдөө бүгд тамирчин хүмүүс, тамирчин байсан. Одоо бүгд ихэнх нь дасгалжуулагч болсон. Манай оюутан таеквондогийн холбоо 11 сарын 10 сарын 29-30-нд 11 сарын 4 хүртэл бүгд нэр Солонгос улсад оюутны Азийн аврагт явах одоо зорилготой бэлтгэл ажилд орсон байж байна бид нар одоохондоо. Таеквондогийн спорт дотроо тулаан, болзолт тулаан, таеквондо аэробик, СвГСн 6 төрлөөр дэлхийн аварга шалгаруулах тэмцээн тусдаа болж аваргаан тодруулсан. Одоо хүүхдүүд хараад байгаа ч тийм ээ. За манай энэ хүүхдийг жоохон тураагаад өгөөч. Ангидаа жоохон дээрд хүлээд авчих жоохон ялзраа энэ жоохон хатуу болгоод хүн дээрд хүлэхгүй болгоод гэсэн тиймэрхүү маягтай байдаг хгүй.
Тэр үед бол тийм ээ ээж аваасаа нуугдал байсан бараг л одоо бол ээж аав нь хийж ирдэг тэр үед нуугдж ирдэг байсан байхгүй. Чи яахлаараа энэ зодоо модоо нэчүүлэхэд гал харин ээж аав нь дардаг байсан явуулахгүй. Тэгтэл нуугж ирээд явдаг байсан байхгүй тэр үеийн хүмүүс. Хамгийн гол нь ингээд холбоо, багш, тамирчид, ар гэр их эцгийн холбоо одоо тэр гурван холбоо одоо их сайн ажилласны үндсэн дээр үдээ зэрэгт одоо юм бат бөх юм хамт олныг бүрдүүлээд ингээд явж байгаа л гэж боддгийг. Одоо манай ерөнхий нарийн бичгийн дараа гаан эрдэнэ байна. За гаан эрдэнэ хийсэн хөдөлмөрийг бол төрч хүртэл үнэлж одоо өнгөрсөн жил бол алтан галс одонгоор бол чагналаа. Манай 4 хүнийг бол пара олимпийн тэмцээнд оролцож алтан мөнгө авсны өндрөөр үнэлж бол төрийн дээд одонгоор бол шагнасан явдал бол бас гэрчилж байгаа юм. Төр засгаас Таеквондогийн спортын хөгжил дөрвсөн хөв нэмрийг үнэлж алтан галс одонгоор Монголын Таеквондогийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга ган аридна. Пара Таеквондогийн холбооны ерөнхийлөгч Мөнхбаатар, ерөнхий нарийн бичгийн дарга Отгонбаатар нарыг алтан галс одонгоор, ШГСХ-гийн дасгалжуулагч Инкваторыг хөдөлмөрийн хүндэт медалаар, мөн Монголын Таеквондогийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан гэрлийг Монголын үндэсний олимпийн орооны дээд шагнал алтан одонгоор шагнасан юм аа. Хүүхдүүдэд бол юу хэрэгтэй вэ гэвэл спорт хэрэгтэй. За спортоор бол юу илэрхийлэх вэ гэвэл Монгол улсын хөгжил бол тодорхойлогддог. Тэгэхээр бол улсын хөгжлийн төлөө бол энэ хүүхдүүд бие чирэг, эрүүл, эр зоригтой, нөгөө талаар бол сахилгатай, дэгтэй, ухамсартай байна гэдэг бол одоо энээс илүү бол боловсрогчны бэлтгэл бол байхгүй гэдгийг бол хэлж болох юм аа. Зүгээр ихтэйд орж ирсэн бол зааландаа явсан, багштай явсан, өөрөөсөө 1 хоногийн өмнө ч юм уу ахлах тамирчинтай явсан. Энэ бүгд чинь өдөр хүний хүмүүж нөлөөлөл өгдөг байхгүй юу? Энэ хэмжээгээр нөгөөдөө чинь өөртөө ингээд мэдэхгүй мөртлөө өөрсөндөө тийм ээ хүмүүж талддаг. Ямар хэмжээний мастер Инкватор дасгалжуулагчтай Монголын пара таеквондогийн холбооны нарийн бичгээр Отгонбаатар ахлагчтай 5 тамирчны болон хүний бүртгэгдмээр оролцсон 3 хөл медаль авсан байна. Би өдрөдрөө хөгжүүлээд тэгэл ухаан идэртэй. Таеквондо нөрөө биеийн хөгжлийн спорт. Тэгээд би бүжгэлдэг. Тэгээд заримдаа хүүхдэд айгу дээрлэхүүлдэг байсан. Тэгээд таеквондогоор явслаа бие хамгаалж чадж байгаа. Тэгээд яваад 2 жил алдчихсан. Таеквондогийн спорт нь бол их өргөн дэлгэс бие хамгаалах урлаг. Тэгээд энд нь хорц аваад самбайг шаардсан их оюун ухааны ус тоглоом юм. Хүний тийм хүнлэг чанартай болгодог. Тэгээд бас ёр судгуунд сургадаг. Долооны спорт бие хамгаалж сурах. Улс бидэнд юу өгөх вэ гэдгээсээ илүү бид нэр зөв хүмүүсийг олон арваар нь төлөвшүүлж энэ улсын хооронд хэрэгтэй хүмүүсийг аль болох олноор нь төрүүлэн гаргахын төлөө л ажилласан. Тэрнээс биш тийм ямарваа нэгэн ашиг хонжоо хараад л тийм ямар нэгэн атгах буруу санаа байгаагүй. Ер нь манай өмнөлт байдیں۔ Өмнөлтөн дээр бүхэнд альва хүчирхийллийн эсрэг болон аргагүй хамгаалтаас бус үед хүчирхийлийг хатуу оргилнос нэмэдэг байхгүй. Ер нь бол манай Таеквондогийн холбоонд ингээд байсан хүмүүсүүдийг төрийн албанд очсон байгаа байдал эднээс ингээ үзэхэд бол ер нь олгох хүн бол байдгүй. Энд бол их зарчимж нөгөө талаар шудраг ажилтаа үнэнч их орныхаа төлөө бол одоо байдаг сэтгэл санаагаараа байдаг ажил хэрэгчээр байдаг ханддаг. Юм заавал цаг хугацаа гэж байна. Хүлээх шаардлагатай хүчин зүйлүүд байна шүү дээ. Бид нэр бол болж игэл асар богино хугацаанд авчих юмсан гэдэг хүсэл эрмэлзэл мөрөөдлөөр л ажиллаж байгаа. Бид нар бүх юм туталдаг байсан бол одоо сүүлдээ бол энэ залуучууд маань тэмцээнээ ингээл ерөнхийдөө бас ингээд сайхан шүүждэг бол аваад явчихж байна. Тэг ямар ч байсан одоо бол бид нар байшингийнхаа фундамент сайн бариад өгсөн тий. Одоо ингээд босгоод гэсэн арамын босгоод гэсэн одоо ингээд битүүлээд өгдөө ингээд хооч үе мэн одоо энийг ингээд сайхан засвар мосор хийгээд хордоо тийм ээ. Тэр олимпиадын аваргыг одоо төрүүлээд аваад явах байх гэсэн бүрэн ихтгэл найдвартай байдаг шүү дээ тий. 20 жилийн тууштай үйл ажиллагааны үр дүнд Монголын тамирчдын чансаа ахиж Олимпийн наадамд оролцох эрхийн тэмцээнд хүч үзэх болжээ. Энэ ч утгаараа Монгол улсын засгийн газраас Монголын Таеквондогийн холбооны ШГСХ-ийг дасгалжуулагч 3 тамирчны бүрэлдэхүүнтэй албан ёсоор байгуулсан нь энэ холбооны түүхэн том алхам боллоо. ШГСХ-ийн дасгалжуулагчаар олон улсын хэмжээний мастер Эрдэнэбаатар ажиллаж байна. Тэдний гол зорилго Рио 2016 Олимпийн наадмын эрх авч Олимпиад амжилт үзүүлэх явдал юм аа. Тэр зүйл анхудаага одоо үндсэн жишээ байгууллагад санхны дасгалжуулж ажиллаж байгаадаа маш их одоо ихтгэл найдвар хүлээлгэж гэж ойлгож байгаа.
Тэгээ ерөнхийдөө 2000 зорилго 2016 он бол 2020 онд Олимпийн ирэх авч Олимпийн наадмаас амжилт гаргахын төлөө ажиллая гэж бодож байгаа. Тэгээд ерөнхийдөө таеквондогийн спортоор өөрөө тамирчин байсан. Үүдий 18 жил тамирчин байлаа. Одоо бол ерөнхийдөө дасгалжуулагчаар ажиллаад бараг жил болж байна. Тэгээд ерөнхийдөө удахгүй гол зорилго нь дэлхийн аварга болон Олимпийн наадмаас амжилт гарах медаль гэсэн зорилготойгоор одоогор ажиллаж байгаа. Мэдээж бид нэр Монгол улсынхаа нэрийг гаргахын тулд өөрийнхөө бүхэл чадах чинээгээр хичээж байгаа. Хариуцлага маш их өндөр болсон. Тэгээд бэлтгэл сургалт өмнөхөөсөө илүү нөө хэд дахин илүү бэлтгэлээ ингэж дайчилдаг юм байна. Өдий зэрэгт ингээд хүрсэн л дээ. Тэгээд одоо ингээд цаашлаад ингээд бодоход дэлхийн аваргаас ингээд медаль авчвал одоо за тэгэл энэ насны хэрэг бүтлээ гэж бодох. Ингээд шавнараас маань Олимпийн ирэх аваад Олимпиад оролцчих юм бол тэ энэ нэр төрийн хэрэг за энэ бидний одоо өдийг болтол ингээд дараа амьдралаа хаяа цалин хөлс одоо тэ ямар нэгэн устаас ингээд юм харлгүйгээр өөрсдийнхөө хүсэл мөрөөдлөөр энэ спортод одоо ЗргСрийн зориулсны одоо ач гавьяанд гарах болов уу гэж бодоод найдаал явдаг шүү дээ. Ингээд бидний өмнө бол томоохон зорилт байгаа. Олимпийн аварга төрүүлэх гэсэн том зорилтыг тавиад ажиллаж байна. Ингээд энэ хугацаанд бидэнтэй хамт байсан үе үеийн удирдлагууд, тэргүүлэгчид, шилдэг багш тасалжуулагч, шүүгчид болон тамирчидаа энэ баярын өдрийн мэндийг хүргье. Монгол минь хүч чадлаараа хүч дэлхийд гайхагдсан. Бид Монголын тамирчид бид босгүй цуцшгүй. Аяар Монголын хон алдар нэрээ дэлхийн дэвжээнд дуусгана. Бид хаач дийдэгдэшгүй. Бид хингэж ялагдашгүй. Монгол улсын хаан бүрийн далгайг мандуулнаа. Ер нь бол одоо миний бол таеквондо орон хичээлж авах одоо ингэж өнөөдөр хүртэл байгаад бол их сэтгэл их өндөр байдаг. Ямар ч эргээд харамсах юм байхгүй. Би бол эргээд энэ спортоор хайрны цагаан 20 жилээч өнгөрөөсөн ч гэдэг юм уу. Ерөөс тийм байхгүй. Өөрөө яад бол хүсэл сонирхол тийм ээ. Өөрийнхөө хүслээрээ ингэж энэ спорт одоо өнөөдөр хүртэл ингэж явж байгаад бол маш их баяртай байдаг. Энэ холбоо бол хэсэг бүлэг одоо ган зоригт Отгонбаатар, Ган Эрдэнэ, Магсаргаа тий гэрэл дарга Талигаж Улаанбаяргаа гэдэг эдгээр хүмүүсээс болоог маш олон хүний сэтгэл зүрхээр одоо энэ холбоо бол бүтсэн. Өөрийнхөө үжил бодлоор сонирхлоор явсан хамгийн гол нь бид энэ 20 жилийг зөвхөн өөрийнхөө дур сонирхлоор өнгөрөөсөн байна. Энэ л миний одоо нэгснэ баяр багтлуулж явдаг шүү дээ. Дээлтэй мөрөөдлөө биелүүлэх гээд орж ирснээс би мөрөөдлөө биелүүлсэн гэж боддог. Харин бүр азтай таеквондогоор орсон те таеквондод орсон гэдгээр. Тэгээ энэс хойш тэгээд миний над чиг ингээл хөдөө орон нутгаас мөрөөдлөө биелэх олон олон тамирчид орж ирнэ үстэй гэж бодож байна. Таеквондогоор хичээлж явах хугацаанд бол энэ хүүхдүүд бие бэлдар өвдөгш хүнтэй харилцааны соёл хүний хүнлэг нэг жай нэгүр суралцлагаараа их давуу талтай. Тийм ч учраас энэ спортод өөрийнхөө гаргаж байгаагүй амжилт, өөрийнхөө хүрч байгаагүй оргил энэ чамдраа хүргэхээс тэрний төлөө явахын гэж оолтой амьттай үйл ажиллагаагаа явуулаад бидний чамдар маань амжилттай сайн оролцож байна да. Тэгээ таеквондо миний хувьд бол одоо хичээл зүтгэл зөв сэтгэл их оронд гэж боддоо да. Би багш нартай бол чин зүрхнийхээ гүнээс баярлалаа гэж хэлмээр байдаг. ТV-ийн алдартай тамирчид хурдан шалмгай хурцдайчин тулаануудаараа түн түмэн үзэгчдийг баярлуулж ялалт ялагдлын дэнсэн дээр алдар нэрээ зураа тавьсан домог тамирчид төрөн гарсаар байна. Дэлхийн тэргүүлэх спорт таеквондо үүсээд 40 жил Монгол орон тогжоод 20 жилийн нүрийг үзэж байхад талын Монголын таеквондочид хэдийнэ хилиндээс алхан амжилтан аривжуулж анхны үндэсний шгшээвэгийг албан ёсоор байгуулж Олимп дэлхийн аваргуудтай хөж үзэхэд бэлэн болжээ. Таеквондогийн спорт өдгөө Монгол орны өнцөг улам бүрт салбар хороотой болж пара, ЗргСрийн, оюутны таеквондо гэд
үндэсний холбоо болон өргөжөөд байна. Хүсэл зорилгодоо хөтлөгдсөн Монголын шилдэг хөвгүүдийн сэтгэл зүрх оюун ухаан шингэсэн алсын мөрөөдөл алхам алхмаар биелсээр байна. Тэдний зорилго дэлхийн олимпийн аварга төрүүлэх. Монголд таеквондо оргил өөд